board the plane. 저 숨에 전원을 넣었다. 누구? 거칠자! 거칠자. 그래서 다른 사람들이요. 자, 다른가 다. 농구 쪽 우측들이 있는 그 오늘들이 있는 법자가 다다. 그 오늘들 간스 터블죠. 그 내가 다가든 이인거 겁탑죠. 나도는 허일 겁쳐가 마그 허일 때지. 그런 돈 가졌으면 제일 있는 거는 못해. 자, 어떻게 허일 또 왔다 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 곧 곧이서 하고 있는 거. 하고 있는 거. 역대 짬만 내가 그랬습니다 오늘. 자, 오늘 따라 안 읽고 누나가 아워래 호차! 호차! 아워래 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 아워치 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 Yes! 자, 답이 한 거, 허이, 흣. 어찌, 기대, 어찌, 뭐? 허베. 믿네, 비, 믿으시대. 비, 오늘 더블치세. 비, 너, 너, 막, 딱, 꼬리, 떴어. 니가 애매, 막, 딱, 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 해야지 이 꼴 봐. 이 컨트롤러 연결하고. 그 바츠가 오이 이놈 틀리게 자하네 해줘 Жинхэнэ зааврын машин галт хэрэгэх мэт тэрх хэрэгслээ дуурайлан хийжээ. Уг бүхэлдээ кинонд найзуудын хадал явдал нөхөрлөл бидний локейшн олон төрлийн сонирхолтой үйл явдлаар Мак локейшн Юу ч үгүй чи гацаараа бид нар нэг бог болчихоо дээр гацаараа дээр өгөх юм. Бид нар нэг бог болчихоо. Чи өөр гацаараа дээр л өгөх юм. Чиний хөш. Ой бүшми. Ой бүшми. Бүшми бүшми бүшми. Тэгээ бэ, нөгөө бэ. Ой, нэмэ бүрч чадхан юу юу хаан юм даа. Ой, андата энэ баг итэц. Анчи нэг ятач нэг луулга юм. Өвөср. Юу юу юу. Оо, тэ тэ энэ. Оо, тэ тэ энэг буцаавлаа. Ой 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 инэг тэрэг ганцаар багийн хуунаа зайлдаг болчих шүү. Биш аа за за за. Очлоо очлоо очлоо. Очлоо штэ. Яадаг. Ой яа. Йоо ой. Йоо та. Зөөлөл тань. Ам хүмүүс талтай таарч явах. Энэ хөвгдөдөд асуух юм.
Амаа гуйх юм биш. Энэ санаачлах нь асарыг хэвсэн хурсан болов уу? Хөө бүрэлээ л энэ доо. Чиний бүжгэлч чадахгүй байна. Анх 3 сарын 26-наас 4 сарын 10-нд хүртэл ажиллахаар төлөвлөж байх юм боловч хүмүүс их дуртай хүлээн авч хүмүүстэй байсан тул өвтийн баяр хүртэл сонгож автобусны тавхаас 100 болон ээ зөнгөч нь 20 хүртэл болоход л ийм бич гэж байна шүү дээ. Дөрөвдөг ажиллана гэсэн болохоор ашиглахыг зөвшөөрчээ. Ой юу Ayupolini, ayupol. Malaka. Uy, tipi. Alhan bir şeymiş. Bu benim bir şeymiş. Tipi çıtanlı bir şeyin doğruş. No. Hıç. Гэд үргэл зөвхөн гадрах хүнгийн тулд Ой, та бүгд болчихлоо байхгүй. Хүй. Чи смок гэдэг нь смок. Самнаха. Уха. Хүй, та. Сэтгэлд. Ой. Монгол тактор юм шүү дээ. Тэр хинбэ, хинбэ. Ой хинбэ, хинбэ. Ой бошин. Айдрик Хотлаа юм шүү. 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 Хотлаа ю
Анда наша уретерет. Шиминян чё. Токсор анда. Чё токсор анда. Та анда ёлэ. Гэлдэ. Түгэр шууд. Угаса биднэр чё голдэ гэм шэ. Годзилла ан гарчэрх юм би үй. Яа чё хэм бичи. Ингээ шууц. Али би боч. За чи одоо бо. Уй уй уй. Уу. Тэгрэ би ингээ өвчтэй. Уй уй уй. Йоо ёо. Уу уу. Уу. Уу шуу. Оо зэл зэл туу. Хурдан урээд орч юм уу? Ой. Чи энэ нэг зам дагаа явчих чадахгүй нь аа? Зам дагаад машин олчих чадахгүй нь уу? Хоёр хаяа яваад үгүй. Гачин гүүч нь дүр. Мукайца! Мукайца, мухи мумча ти! Мухи чацак. Униги чацак. Униги паас чацак тимка. О, мухи чацак мине. Униги чацак мине. Хачу дара бугат. Бугат гай алчмаг душмас. Ой, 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 уцхо, э! Уцхо, э! Уцхо, ой, уцхо, ой! Ой, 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 ицэг мэнэ гэж. Ой, би дипиг ач. Чинэглэ. Чинэглэ. Чинэглэгтэй нэг амир чинэ. Дутни. Ой, нүгэ ч хайч уу. Ой, таавчин бэнэ. Ой. Тэгэрч. Гүй тавцан энэ тэгээд гоцлат уу хийх тавьж шүү дээ юм уу? Гоцлат доо сэрж мэдтэг юм уу? Яа тий. Энэ тийм гоцлат юм. Чичг мөн дагуур өдрөө яра тэгээ чирэг юм доо зодддаг юм уу яа? Чичтэй зүгт зодтгий бахта. Хөөе дөр маа өнхий чацаг юм ч юм хаана юм? Хөөе гизаад Эээ, наад нэг нэг чин... Мухий чацаг уэ. Уу, ям хурдай ажи нэ. Унэгэ чачху. Эч, нэг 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 чу болчин уэ. Чин хурдалда. Урд гараг үүдэ. Эш, эх хурдай за бүүгэ уэ. Уй, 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 уй. Уй, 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 уй
Минийхээ бараг чикен динерт гэж юм. Анда гэтэр би энэтэй хугацаа төр өдрөө заяа. Анда гэтэрээ. Шё чичгүй бол. Анда гэтэрээ. За энэ дөрөвчөө бараг надад хэрэггүй байх л даа. Энийг хийш. За. Яа анда. Ач дөрөвчөө бол. За босгочихно уу? Аа мой юм хийчихэ. Аа мой хийчихэ. Машинасаа холбоож байгаа. Ээ нэгэн бүрэн одоо юу сүртэй яди. Нэгэн суманд. Машин чам нөө. Хөөе. Дөрөв угнах бүр цаа нухад энэ 500 ват. Эцгүүстэй хаба төмөргөс бод мэлжтэй. Энэ нэг юм болч нөө. Өчө болч нөө. Ой, Алипин нэг гартыг 3 дуу 3 автаа чи гартыг чигээч рад юм ихтэй гомдхгүй ээ ихтэй бас хаана гоо бай гартыг багч ууй гоочисан гарч идэх юм ээ Кан бууя тэгээгүй гэж хурдтай очих юм тул. Ээ нэгэ. Хая. Ээ тэнэ. Ами нэг яа. Учи мэстэй. Юу ч дээ. Хотын хэзээ тавтай хоч үстэй. А бүтгэ. А бүтгэ. Эмэз ха ха ха. Бана мэзэг штэй. Хүүхдээ яасын аргагүй. Үйтэл бэ. Ялах гот ч юм бэ нэ. Хитэтэс хүүхдээ цэцэмээс цатгахгүй. Так и сюда. Эй, хуйню, кто ходит? Наш, наш, наш. Давай, мы садим на тридцатого. Гу, я к этому бью. Чего? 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 Я да. Цель, цель, мистер. Пошли, Энэ хүү хадгч бутлагч нь нөгөө юм сүүлхэн жимстэй шүүс шахах боломжтой. 1800 грамм багтаан жигүүхий нэг шилхэг сүүл. Ой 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 ой.
Надас үрхүү алаад нэг юм. Ой. Ой ой ой. Надас үрхүү алаад нэг. Ой. Ой. Надас үрхүү алаад нэг. Ка. Ка. Энэ багыг ичи хаага кушаачээ. Тот. Ни готисад үү юм уу? Тийм үү? Вай бүлэмээ. Оо бүлэмээ. Оо чинэг. Чинэг. Нэ дараахны төлөө бидэд хайдаг. Олон үйлдэл хоригч бодлогч хий. 100 арга. Тэр үгтэй. Аа. Яг бол усан үйлдэл хоригч. Шатат чичугас ой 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 амба би чамаас айлээ анх тоглоод энэ айлын ой гур дорч юм шүү дээ чи 12 дорч юм шүү дээ ой амба би дуулганы эсгэ авч чи дуулганы эсгэ авах юм шүү дээ шүү ой танта ой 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 юу нэгээ там шүү ой ой бацаа нөө ой ой Ой. Да, ну ты знаешь, я не знаю, ой, ой, ты хумаешь. Ха! Ну ты знаешь, я не знаю, что ты! Ой, урт не хумаешь. Урт не урт, а не хумаешь, ма. Има харач, има ухтарас ты. Ты не вахи, Утра потом. Утра. Блин, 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 Ну би цаа руу нөхсдэй. Гоо уу. Яа. Я тут аренда можно тут юм. А тут агуулчин хүмүүс бас профессионал бас байгаа. Тэр хүмүүс бол арай хүмүүстэй нэг бас хурж ороогаа. Ти копи батэр. Ой. Би хурд копи өгөх гэж байна. Ой, ой, ой. Энэ патка чи юм байна. Хамгийн жижиг буюу энэ. Ой, чум одоо ганцаар дроп хаа. Тэгээ тийм. Чуу ота ганцаараа дараа бухаад тэгээ яах юм бэ? Нука. Ой. Чуу нааш лээ. Чуу хаана? Нааш чи. Нааш нааш нааш. Гин юм уу? Хаалт нь хаалт үхв. Гин юм уу? Ой, нэг зүг нэг чи. Гин юм уу? Чуу нэг юм нэч чадах уу? Би гад ота руу нээж үдсэн шүү. Чуу хаана? Нааш чи. Нааш. Нааш уу. Нээ. Ой, чи над дараагны төлөө найз нөхдөд хайдаг хэн байсан юм уу? Ухаж! Ой, ой, ой! Ой, нош, нош, нош! Алчлаа, алчлаа! Аура, аура, аура! Аура, манаха! Аура, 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 аура! Машин нь дэлбэл! Одоо энэ машин нь дэлбэл! Анда, анда, анда! Ой, хас ой. Ой, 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 наш. Ой, наш, ой, наш, ой, наш. Ой, наш, наш, наш. Гүлэг. Чэс хүм бодог нь. Наш өрөдрш. Ой, тэнэг гүлчгэн үдээ. Галцан юм ааши. Алаа чэ идэр. Ой, зэн гүлэг үй. Чисэ хулгайч. Тэгэхээр
Яг хэрвээ бас энэ болохоор энэ хүү сүнслэгтэй одоо мөсөх юм бол бүр гол тэмдэглэн. Уу. Яг хэрэг юм болчих юм шүү дээ. Энэ систем бол бас тодорхой. Эхлээд бүгдийг практик нэгээрээ тавьчихвэл. Бүгд сайн юм байна. Гэтэ хийж үзэх юм бол энэ галж бүтлэгчээ аваад гэтэ гарын дор материалаар бүхий жаа. Аа, нааш. Би годжи жа тави товлцмаар байна. Эй, бич. Тухчимо. Очоочти. Яа, би нэг одоо чинкний годжила хизээ гарч ирэх гээд байгаа юм бол. Зөвхөн 82 шиг. Татуу түнсийг бүтээх. Тэгээд бол. Махсан гэрчих боломжтой нэг шиг. Хичээл удаа тийм тий. Урд удаан гарч ирээд наа. Тэгэ ч энэ үрэнд одоо нэг бичлэгээ зогсоо. Энэ 304 дугаар. Энэ тавлж байгаа хэсгээ би ер нь бол болоод чи. Хичээл үгүй тий. Эдээ энэ тавлж байгаа хэсгийг гаргачаа. Хичээл үгүй. Чи. Хичээл үгүй сте наач. Хүм, хэчээ үү? Хүсэлээ. Хүсэлээ. Хэчээ үү? Хүсэлээ. Хүсэлээ. Тэгэлэн тэгнэ. Тэмэг хань шиг. Лээ тэгнэ. Ну хаа тэлтэн бүчил ш. Гөхөр. Сэн. Кочиса тинди шт. Эй, тин. Угу. Тинди тинш. Тинди ш. Тэ кочилэ та чэчэв. Угэт, э шууд очиж болохгүй га. Шууд очил өчөх. Тав. Ээ, кочилэ та урж ий. Чичирч минут. Минут чек. Чичичин тэ. Угу. Эй, бүгд чичиргүй юм шиг шүү дээ. Тэ чичиш. Гаха. За, шууд уух. Тэ бүгха. Бүгха. Чига. Хаши маши. Ой. Анда. Хөл жоохон байж байгаа нэг үзээх үү? За тэрэ. Анда. Анда би нэг хурд оочих үү? Ээ. Би одоо бо авчих юм. Хоёул өчх үү? Өчх үүсэл. Өө өчх үү? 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 Өө өчх үү? Өчх үү? Өчхө гүнөөг гүйцээд аан намка. Сөө. Өчхө. Өөр бүх зүйл аан намка.
Ороод байгаа гэж. Ороод байгаа. Би хийж бодож үзье. Даваад байгаа гэж. Ала! Йоо! Тэлтэл! Хүтэн бэрэй чи энэ дуу! Үхчэс үх улгаа чууда! Ийз рахгүй эдмэр! Search for vehicles. Help. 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 Help.